Дахт үгээд үр хүүхдээ алдсан хүмүүс хоорондоо хэрэлдээд маргалдаад тэр бүнд нөмгөөр ишлэрэнд одоо нөмгөөр дээрээ бас алдаад байгаа юм уу эсвэл нөмгөөр ихэ таарч ивэлдээд байгаа юм уу гэдэг нь маш их байх юм шиг шүүхэн бүнд нөмгөөр юу дах суртаж байгаа юм ортоо байгаа юм шиг эсвэл одоо 40 дэхээр байгаа юм шиг ийм хачин байдал ороод тэгээд энэ асуултыг хариулах нь шаардлагатай болж байгаа талцаж байгаа хэвлэл мэдээлэл ганцаа зөв яриад байгаа нь би шүүмжлэлтэй хандаж байгаа. Та нар бидний төлөө баттай. Юу явж байгаа хамгийн гол зүйл бол бид өсөж чинь тэр амуу чөө гэдэг юм байна. Энэ зөв шиг ажиллаж байгаа юм чинь. Бо таны анхаарлыг цагдаа нар дөнгөөр ишлэх шүүх рүү чиглүүлдэл. Тэгээ тэрэн дээр нь таны болж байгаа нь тэр өнгөцхөн болж байгаа үйл явдал дээр бол анхаарлаа татаад би арай жоохон бүнцгий харахад тэр бүнцгий харахад магадгүй энэ одоо миний өнөөдрийн тавхан төгсч 200 цаг цаг тусгаж байгаа. Тэгээд тавхан маань би нэг цаг тусгай гоцтой томч асуу. Одоо 40 гээд гарах хэрэгтэй байна. Тэгээд 40 хүртэл дээрээ цааш хэлээс ямар ч хэлээ асуу. Би өөрөө юу мэдчихлээ баг. Сэжиг дүүс чинь. Чи яа. Бүрийдээ. Яа.